Сайн байцгаана уу залуусаа шүүгч Ханьоны ухаан балартам өшөө авалтын дараагийн хэсэгт тавтай морил. Өмнөх хэсэгт юу болсныг бүгдээрээ маш товчхон саная. Ирээдүйд авилгалч хадмуудынхаа утсан хүүгэлдээ болж эцэст нь тэдэндээ хорлогдсон амиа алдсан шудраг бус шүүгч Ли Ханьон гайхамшигаар яг 10 жилийн өмнөх өөрийн залуу наснда эргэрсэн билээ. Тэрээр цаг хугацааны давуу талыг ашиглан өмнөх амьдралдаа тэнсэн харгалзах ялаар суллаж явуулсан цуврал адурчин санаан жүнийг энэ удаад барьж авч шүүх танхимыг алмааруулан цаазын ялгааноо чадсан юм. Ийхүү тэрээр өөрийнхөө анхны том алдааг засаж хохирогчдын өшөөг авсан билээ. Гэвч Ханьоны жинхэнэ дөнгөж эхэлж байлаа. Шүүх хурлын дараа тэрээр өөрийн заналтайсан ирээдүйд өөрийг нь хүнөх тушаалаг өгөх сөүлийн шүүгч Шинжинийг отож байгаад олж хардаг. Шинжин бол том компаниудаас авилгал авч гэргийг нь замхруулдаг. Хуулийн салбарыг тэр чигт нь бохирдуулж буй жинхэнэ мафийн толгойлогч байв. Өмнөх парт маань Шинжин өөрийн дээд албан тушаалтан болох хуучин ерөнхий шүүгчид ширүүн зэмлүүлж цээж рүүгээ балаар хүчтэй шивүүлж байгаа тэрхүү жихүүдээс төрөм хэсгээр өндөрсөн билээ. Шинжин өөрийг нь доромжилсан хүмүүсээс өшөө авахаар улаарж Ханьоны ирээдүйн хадам аавын хуулийн фирмийг сүрдүүлэхээр бэлдэж эхэлнэ. За одоо дараагийн парт руугаа орцгоё. Хууль тогтоогч Гүү Шинжинийг улаан дэлгүүрийн гудамжинд өссөн хэмээн ил тод доромжилж түүнийг үзэн ядаж байгаа огтхонч нусангүй. Шинжин өнөхөө доромжлыг төвчөн өнгөрүүлсэн ч дотор нь эрх мэдлийн төлөөг шунал нь урд урдынхаасаа илүү хүчтэй дүрлзэж эхлэв. Ямар нэгэн сэжүүр үлдээхгүй тулд Шинжин өөрийн алуурчинд эмнэлгийн захирлыг хүнөөх тушаал өгнө. Эмнэлэг дээр алуурчин Лиг дээвэрлүү чирэн гаргаж бүх хэргийг өөртөө хүлээсэн хуурамч гэрээсэлд бичүүлээд түүнийг дээврээс түлхэж унагжээ. Шинжин өөрийн сул талыг ийм үр дүнтэйгээр дарсан цогсоож чадсанд Ханьонд дотроо харамсаж байв. Нөгөөтэйгүр Исүк өнөөх нууц бүртгэлийг илчлэгч байсан учраас түүний дээд шүүхэд дэвших зам нь бүр мөсөн хаагдсан байлаа. Энэ хооронд Жонсиг Сөүл рүү нүүн гэж бодоод эхнэр нь айл хэдийн байшингаа зарчихсан тул Ханьянд гомдлоцсов. Одоо тэрээр эхнэртээ энэхүү таагүй мэдээг хэрхэн дуулахаа мэдэхгүй байлаа. Жонсиг гадаа эхнэрлүүгээ залгаж байх үедээ гинэт моциклтой хүнд мөргөлчгөнө. Ханьян түүнд туслахаар яаран очих үед моциклтой хүн буцаж иргэн тэдэн рүү дахин дайрна. Моциклийн жолооч нь өнөөх алуурч хүмүүн гэдгийг хан маш тод харсан бөгөөд энэ нь өнөөх нууц бүртгэлийн хэрэгээс болж Шинжинээс ирж буй шууд анхааруулга гэдгийг нь тэр даруй ойлгоно. Эмнэлэгт ирсний дараа Жонсиг өнөөх жолоочийн царай зүсэн танил санагдсан бөгөөд урд өмнө нь өөрийнх нь ял оноож байсан шүүгдэгч хэрэгтэн шиг санагдсан тухайгаа дурддаг. Удсанчгүй дээд шүүхийн шүүгч Шинжин Ханьянтай ганцаарчлан уулзахаар дуудана. Шинжин эцэст нь түүний үн цэнийг хүлээн зөвшөөрч байна гэдгийг мэдэрсэн тэрээр хуурамчаар магтаж өөрөө ч мөн хөдлөх тохиромжтой мөчийг зүгээр л хүлээж байсан хэмээн зүтгэн. Хан мөн өмнөх амьдралдаа Шинжиний өгч байсан нэгэн ярилцлагыг сананаа. Тэнд Шинжин өөрийгөө ядуу зүдүү амьдралаас гаралтай үнчин хүүхэд байсан гэж ярьж байжээ. Хан үүнийг нь ашиглан тактикаар түүнийг даган баясаж өөрийнхөө ядуу өссөн түүх болон найзууд нь түүнийг хэрхэн дорд үздэг байсан талаарх зохиомл түүхээ ярина. Хүлээж байсанчлан Шинжин түүнийг маш ихээр өрөвдөж сэтгэл зүрхээрээ ойлгож байгаа мэтэл байлаа. Ханьян үүнийг улам цааш нь лавшруулж Исүкийг нэр хүндийн араас хэтэрхий улаарч өөрийн карьераа сүрүүлэх хэмээн хуурамчаар давхархав. Тэрээр өөрийгөө бол дээшээ авирахын тулд хүмүүсийг хэрхэн ашиглахаа мэддэг гэж хэлнэ. Хаан өөрийг нь удирдан чиглүүлж чадах ганц хүн бол зөвхөн Шинжин хэмээн зүтгэж түүнд бүрэн үнэж байхаа амлаж бэлдуучилнаа. Үүнд Шинжин маш их баярлаж түүнд нэгэн даалгавар өгсөн нь 2-7 хоногийн дотор хууль тогтоогч Гүүг хууль зүйн сайдын томилгооны сонсголт заавал унгах явдал байлаа. Хан ямар ч фэргэлзээгүйгээр үүнийг нь зөвшөөрнө. Ханьян өшөөгөө авахын тулд Шинжинтэй ойртохоор үнэнч цэргийн дүрсгэж байх зур прокурор Га мөрдөн байцаалтын мухардалд орноо. Түүний удирдлагуудын өгсөн шинэ баримт бичгүүд нь цагдаагийн дотоод бүртгэлтэй яг цав таарч байсан тул корпорацийн захирлыг судлаж цагаатахаас өөр аргагүй хүрчээ. Юу ч хийж чадахгүй хавчигдсан Га эмнэлгийн орон дээр хөвтөж аавынхаа гарыг атхан хизээж бууж өгөхгүй гэдгийг амлахаас өөр зүйл хийж чадсангүй. Маргааш нь хан Шинжиний тушаалыг биелүүлэхийн тулд өөрийн дотны найз Жонхогоо холбогдох хууль тогтоогч Гүүгийн ард талын мэдээллийг ухуулнаа. Жонхо Гүүг хууль зүйн сайд болох гэж байгааг мэдээд баг зэрэг сандарсан ч найздаа үнэнч тул туслахаар шийднэ. Хааныг Гүүг унгах арга замыг хайж байх зур цэргийн албанаас цугцсан дуйлан улс даяар тесрэлт үүсгэж хэд хэдэн өндөр албан тушаалтнууд барь Дээд шүүхийн шинээр томилогдсон ерөнхий шүүгч нь маш шудраг хүн байж таарлаа. Тэрээр Исүкийг өндрөөр үнэлдэг байсан тул удалгүй түүнийг Сөүлийн шүүх рүү шилжүүлв. Исүк энэ мэдээг хан болон Жонсиг нарт дуулгаж тэднийг хоёуланг нь Сөүл рүү хамт авч явна гэдгээ хэлнэ.
Хаан өмнөх амьдралдаа хуул тогтоогч Гүүгийн охин нэгэн удаа хар тамхины 8-ны дуйланд холбогдож байсныг нь тод санаж байлаа. Энэ бол эцгийг нь устгахад ашиглагдаж болох үхлийн аюултай сул тал байв. Өөрийнх нь амьд явах эрхийг хууль бусаар булан авч байсан тэрхүү Сөүл хотод буцаж ирээд Ханян өшөө авалтаа өөрийн хуучин хадам аа буюу нөлөө бүхий хуулийн фирмийн тэргүүнээс эхлэхээр шийддэг. Өмнөх амьдралдаа тэрээр хуулийн фирмд ердөөл нэг зарц шиг байсан бол энэ амьдралдаа хан бүх хүний хувь заяа шийдэгч нь байх болно. Шинчоолтой уулзахдаа хан прокурорын ерөнхий газар ажиллаж байсан Жунхог Хинаал хуулийн фирм зөвлөх ажилуулгыг санал тавив. Үүний хариу тэрээр Шинчоолоос Сэй туслах өмгөөлөгч гаргаж өгөхийг л хүсжээ. Тэрээр гэр бүлийнх нь фирм Сэхийг ямар ч бодит эрх мэдэл туслах ажилтан байхгүй зүгээр л үзүүлэнгээ охин шиг харагддгийг мэдэж байлаа. Юу болоод байгаа гадарсан Сэхи Ханяныг тэр даруй холдуулнаа. Тэрээр замдаа үргэлж баг зүүж явдаг ганцаараа гомдлож дургуутслаа илэрхийлсэн эрх танхи дээд зиндааны бүсгүйн дүрээ хിവэр хадгалж байлаа. Гэвч гүн гүнзгээс сэтгэлдээ Ханян энэхүү гинтийн үйлдэлүүдээс болж түүний зүрх догдолж эхэлж байв. Одоо түүнийг ийм эрч хүчтэй амьд уянгалаг байхыг хараад Ханян өмнөх амьдралынхаа хүүтэн хүндий зай барьдаг байсан их нэртэйгээ харьцуулахгүй байж чадсангүй. Эдгээр сэтгэл зоосон дурсамжууд одоо цаг хугацаатай давхцаж түүний сэтгэлийг дулаацуулахын зэрэгцээ зүрхийг нь зүсэх шиг хурц өвдөлтийг мэдрүүлж байлаа. Маргааш нь Ханян Сөүлийн шүүхэд шинэ албандаа томилогдсон ирлээ. Түүнийг лобби руу алхам ормогц прокурор Гата нүр тулнаа. Сурсан зангараа тэрээр түүн лүү гараа өргөн мэдлэг гэснээ. Энэхүү цаг хугацааны шугам тэд хизээж уулзаж байгаагүй гэдгийг гинэт санаж өөрийгөө даруй зогсооно. Яг тэр үед тэрээр араас нь дагаж яваа Юн Хаякийг олж харнаа. Хан Гаг өнгөрөөд оронд нь найзтайгаа мэдлэнэ. Түүнээс харахад Юн Хаякийг ч бас шинжээний дэмжлэгийн нэрийн доор Сөүлийн шүүх рүү шилжүүлсэн байж таарлаа. Гэвч түүний бодит ажил нь Ханяныг алхам тутамд нь тагнаж анхааралтай ажиглах явдал байв. Мэдлснийхээ дараа Ханян шууд шинжээний өрөө рүү очино. Тэрээр маш хэрцгий шийдэмгий төлөвлөгөө санал болгов. Тэрээр хууль тогтоогч Гүүг өргөдөхын тулд прокурорын ерөнхий газар ажиллаж байсан Жунхог ашиглах хэрэгтэй гэв. Тэрээр Жунхогийн хүү болон хууль тогтоогч Гүүгийн охин хоёулаа харт амхинд онцсон бөгөөд тэд Гүүгийн охиныг яг тэнд Солонгост хамгийн түрүүнд зохиж чадна гэдгийг нь онцолжээ. Шинжийн үүнийг нь сонсоод нүдэндээ бишрлийн харс тодруулан толгой тохиж байв. Тэрээр хаанаас хариуд нь юу хүсэж байгааг асуухад хан Жунхог хуулийн фирмийн зөвлөг болохыг хүсэж байгаагаа хэлв. Ингэснээр Ханян алхамаар Шинчоолын хүргэн болоход туслах ажээ. Шинжинд энэ санаа маш их таалагдсан бөгөөд Ханяны карьер хөөсөн амбицтай залуугийн жүжиглэлтэнд тэр чигээр нь хуурджээ. Хааныг өрөөнөөс гарч явахыг Жонсыг олж хараад гайхсандаа хөшөж дотор нь сүжиг таамаг төрж эхэлнэ. Ханян яагаад заавал зартал уурчин Шинжинтэй холбогдоод байгаа юм бол тэр яг хиний тал зогсоод байна вэ? Хэдхэн өчийн өмнө Жонсук болон Исүк нар бүх ахлах шүүгчдийн хурал зарласан боловч тэнд байсан шүүгч бүр Шинжиний завраар хөдөлдөг байв. Тэд дөнгөж албандаа томилогдсон Исүкийг үл тоомсорлож буйгаа огтгонч нуусангүй. Жонсук Ханянтай нүүрэлдэн үннээ хэлхийг шаардахаар шийдэв. Гэвч түүний хөдөлгөөс өмнө Исүкээс дуудлага ирж саад болноо. Исүк Жонсук хан хоёрыг уулзалтанд дуудана. Энэ удаа тэрээр олон нийтийн зочроогоод буй асар том хэргийг Ханянд гардуулан өгсөн нь газарч өмөрч хүний амь ирсэн хэрэг байлаа. Энэ бол хот төлөвлөлт ашиг сонирхлын бүлгүүд болон засаг захиргааны хариуцлагагүй байдлын олон давхархад хувилдааныг агуулсан улс төрийн тесрэг бөмбөг байв. Үнэхээр хэцүү хэрэг байсан ч хан үүнийг тэр даруй зөвшөөрөн авна. Тэрээр Жонхогийн олж өгсөн мэдээллээр хууль тогтоогч Гүү тухайн бүсийн дүүргийн дарагтаа нууцаар нэг хүнжилд орчихсон байгааг аль хэдийн мэдэж байлаа. Энэхүү нурангийн хэрэг бол тэдний бохир булхайг ухаан гаргаж Гүүг ундгах төгс боломж байлаа. Уулзалтаас гармагцаа Ханян Сэхитэй уулзахаар залгана. Тэрээр Жунхотой холбоотой төлөвлөгөөний дараагийн алхмуудыг хилцэх хэрэгтэй байлаа. Түүний хүлээх зуур хан нурангийн ослын талаарх өмнөх амьдралынхаа дурсамжуудыг чимээгүйхэн эргцүүлв. Түүний өмнөх амьдрал зам гинт доош цөмрөн аврах том нөхөөс гэж нэгэн машиныг залгиснаар жолооч нь газар дээрээ амиа алдаж байжээ. Бусад олон хүмүүс хүнд бэртэж улс даяар зочролд орж байв. Мөрдөн байцаалтын явцад энэ хэрэг барилгын компанид зардлаа танаж материалаас хумсалж завшиж байснаас болсон эцэстээ батлагдсан юм. Хамгийн гол зүйл нь өнөөх барилгын компани цаадах бодит эзэн нь дүүргийн дарга өөрөө байж таарчээ. Удсан ч үгүй прокурорын газраас даргыг ялалсан боловч хачирхалтай нь 2 дахь шатны шүүх хурлаас эхлэн тэрээр Ослоос үүдэлтэй хохирогчдын гаргасан иргэний бүх мэхэмжлэл шүүх хуралд ялалт байгуулж чадсан байдаг. Одоо цаг хугацаанд буцаж ирэхэд Юн Хаяг Ханяныг карьергүй болгож мэдэх ийм хүнд хэрэг хутгалцсныг хараад баярснаа нууж чадахгүй байв. Гэвч хэдхэн секундын дараа үзэгсэлэнтэй бүсгүй Сэхи Ханян руу дөхөж очихыг хараад түүний царай тэр даруй хувьсгийн атааргалдаа хорсон
өөрчлөгдөнө. Ханиан төлөвлөгөөгөө хамгийн өндөр хурдаар хэрэгжүүлж эхлэв. Тэрээр Секигээс хуулийн фирмийн Америкийн нэгдсэн улс дахь салбартай холбогдож прокурорын ерөнхий газар ажиллаж байсан Жунхогийн хүүг шалгуулахыг хүссэн бөгөөд ялангуяа түүний хар тамхи хэрэглэсэн нотлох баримтыг хайхыг даалгажээ. Энэ хооронд Ханиа өөрийн туслах баруун оруулах Жонхог хууль тогтоогч Гүүгийн охиныг байнга үйлчлүүлдэг дээд зэрэглэлийн шөнийн клуб рүү илгээв. Жонхо нууцаар тагнах ажиллагаа явуулж түүнийг даган хувийн VIP өрөөнд орсноор хууль бус бодис хэрэглэж байхад нь газар дээр нь гардан барина. Тэрээр энэ бүхнийг өндөр нэгтрэлтэй видео болгон гэрэл зурагт буулгаж маргаангүй хөдлөшгүй нотлох баримт болгон авчээ. Дүрс бичлэгийг гартаа оруулсан даруйда Ханион тэдгэрийг Жунхороо маш нууцлаг бөгөөд чихүц төрөм зурвасын хамт илгээнэ. Зурваст Америкт байгаа таны хүү хууль тогтоогч Гүүгийн охин хоёр хоёулаа яг ижилхэн зүйлийн араас улаарч байна гэсэн байлаа. Хан зурвасыг илгээсэн даруйда нүүр тулан уулзахыг шаарджээ. Уулзалт дээр хан Жунхогоос авсан бодит нотлох баримтуудыг Жунхогийн өмнө яг ширээн дээрээ дэлгэнэ. Тэрээр Гүүгийн охиныг яаралтай барьжлах тогтоол гаргахыг нь шаарджээ. Жунхог эргэлзэх үед хан Секид дохио өгнө. Тэр даруй Секи өрөөнд өөрийн Америкийн нэгдсэн улс дахь өмгөөлөгчөө чанга яригчдээр холбож өмгөөлөгч нь яг өчигдөр өглөө Жунхогийн хүү хар тамхи хэрэглэж буй зургийг буулгаж авснаа батлана. Үүнийг сонсоод Жунхогийн царайг өгсөн хүнийх шиг цайж орхино. Тэрээр өөрийгөө мухардалд олсноо ухаарч эцэст нь хааны шаардлагыг хүлээн зөвшөөрчээ. Гэвч хааны шаардлага үүгээр дууссангүй. Тэрээр улам цааш давшилж хууль тогтоогч Гүүгийн хахуул авсан баримтуудыг дэлгэн Жунхо энэхүү хар тамхины дуйлааныг гол гохоо болгон ашиглаж Гүүгийн карьерийг бүхэлдэн нураахыг тушаана. Сэтгэлдээ өчүүхөнч болов шудраг зантаа үлдсэн Жунхо Гүүг үнэхээр унах ёстой авилгалд авсан гэмт хэрэгтэн гэдгийг мэдэж байсан тул дотроо баг зэрэг уужирч байлаа. Жунхо хинаал хуулийн фирмд албан ёсоор зөвлөхөөр илсэн тухай мэдээ гармагц Секи үнэхээр их баярлана. Тэрээр Ханионыг баяраа тэмдэглэж хамт юм уухыг урьсан боловч маш завгүй байгаагаа хэлээд дараагийн удаа болыг хэмээн Ханион тайван татгалзана. Секи үүнд нь илт ургуцаж урам хугарснаар хоцорно. Хан хотын даргаыг ардаа орхин ээжийнхээ хаягдл металл цуглуулах цэг рүү буцаж ирнэ. Ханионыг очмогц Наан болон түүний эмээ хоёр маргалдаж байх бөгөөд тэд бүр Ханионыг дундаа оруулж шүүгч хийлгэхээр зүтгэн. Наан өөрийг нь тэжээлэхийн тулд эмээгээ хог хаягдл металл цуглуулал ийм хүнд хөдөлмөр эргэлтэн зүдэрж байгаа харж төвчгүй байгаа тул цагийн ажил хайхыг хүснэ нь маргааны шалтгаан байв. Харин эмээ нь үүнийг нь эрс эсэргүүцэж Наоныг зөвхөн хичээл номдоо л бүрэн анхаарлаа хандуулахыг шаардаж байлаа. Хаан үүнд яг таарсан төгс цогцол тоолж өгөө. Тэрээр найз Жонхогоор дамжуулан Наон сүлжээдэл хүрт цагийн ажил зохицуулж өгчээ. Тэрээр 7 хоногт ердөө 4 өдөр ажиллах бөгөөд үлдсэн цагаа сургуулийнхаа давтлах хичээл зориулахаар болов. Энэхүү шийдвэр нь бүх талуудад ашигтай. Хэн хэнийг нь баярлуулсан ухаалаг алхам байлаа. Эмээ нь Ханион талархаа танашгүй байв. Жонхооч мөн Ханион шиг ийм сайн хүн шүүгчийн судал сууж байгаад үнэстгэлээсээ баяртай байлаа. Гэвч хааны дотор сэтгэл дундуур дарчилж байв. Тэрээр өөрийгөө үнэндээ хог шаар шиг шүүгч хэмээн дотроо зэмлэнэ. Түүний өмнөх амьдралд Наон жуханхүү өөрийнх нь гаргасан авилгал хээл хагуулын хууль бус шийдвэрээс болж амиа алдсныг тэр хизээч мартаж чаддгүй байв. Энэхүү бодол нь түүний цээжийг хүн дээр дарах мэт өвтгөн. Маргааш нь сурамжлагч Наан нурангийн ослоос амьд үлдсэн болон хохирогчдоос ярилцлага авч эхэлжээ. Тэрээр тухайн ослоор амиа алдсан цорын ганц хүний аа болох өндөр настантай уулзнаа. Настын эр камерын өмнө чимээг өхөн суух бөгөөд зүрх сэтгэл нь бүр мөсөн шархалж сүрсэн нэгэн байлаа. Тэрээр энэхүү эмгэнэлт явдлын гол буруутнууд шийтгэлээс дахин мултарч зүгээр өнгөрч буйг олон жилийн турш зөвхөрөнгөө баран харц суусан юм. Одоо тэрхүү хөгшин аавд өдөр бүр засгийн газрын ордны төв байрны өмнө эсэргүүцлийн лоозон барин зогсохоос өөр хийж чадах зүйл үлдсэнгүй. Нааныг өндөр насандаа ярилцаж байх зур дүүргийн даргын машин хурч ирэв. Жагсагчид тэр даруй машиныг бүсэлж хашгирч эсэргүүцлээ илэрхийлсэн тул сандарсан дарга хэргийн газраас цугтахаас өөр харахгүй төрнө. Өдөр бүр жагсагчдад бүслэгдэхээс залхсан тэрээр өөрийн өмгөөлөгч рүүгээ залгаж уурсан хашгирч эхэлнэ. Тэрхүү өмгөөлөгч нь Секигийн том эгч Хана байж таарлаа. Дүүргийн дарга хэргийн шийдвэрлэлт удаашралтай байгааг дайлимдуулан Ханионыг шүүх хурлаас чөлөөлөхийг шаардав. Дараа нь тэрээр өөрийн гар хөл болсон хүмүүстэй хүчээр зуучлал хийж, өөрөөр хэлбэл хохирогчдын гэр бүлийг дарамтаж, тохиролцоонд хүргэх тушаал өгчээ. Хана түүний энэхүү дээрэнгүү занд ургуутсан ч биеэ барихыг хичээх зуур түүний туслах нь нэгэн харанхуй үннийг сануулв. Дүүргийн дарга анх мафийн бүлэглэлээс гаралтай бөгөөд нөлөө бүхий конгрессийн гишүүдийн бүхий л бохир ажлыг нуулдаг байжээ. Тэрээр улс төрийн шатаар зөвхөн сонгогчдын саналаар өгсөөгүй, харин цусаар цамнаж байж өгсөн байж таарлаа. Нөлөө бүхий эрхмүүдийн дэмжлэгтэйгээр тэрээр даалд ертөнцөөс одоогийн албан тушаалтай хүртэл дэвшсэн байв. Хана Секигийн том эгч түүний эцсийн зорилгыг тэр даруй ухаарнаа. Тэр зөвхөн хүчээр тохиролцоонд хүрэхийг хүсээгүй, харин гашуудаж буй гэр бүлүүдтэй хүчирхийллийн мөргөлдөөн үүсгэх өрх бэлдэж байжээ. Тэрээр олон нийтийн анхаарлыг өөр зүгт хандуулж, үүсэн эмх замраагүй байдалд хохирогчдыг буруутгахыг хүссэн байна.
Хана өөрийн хуулийн фирмийг ашиг сонирхлыг хамгаалах мөн дүүргийн даргын энэхүү увайгүй төлөвлөгөөг зогсоохын тулд Ханианаас өөрсөд нь ашигтай шийдвэр гаргахыг Сэхигээс хүсжээ. Энэ хооронд Сэхи хааныг залахыг хүлээсээр бараг галзуурах шахаж байлаа. Хаан байнга л дараагийн удаа болъё гэсэн хөдрөөр тоглож байсан бөгөөд Сэхигийн төвчээр үүгээр эцэс болно. Тэрээр энэхүү хэргийг шалтгаан болгон Ханианыг болон шахаж өөртөөгөө хамт оройн хоолнд орохыг тулгажээ. Гэвч тэднийг хамт байх яг тэр мөчөд сурвалжлагч Наан гинт гарч ирнэ. Тэрээр нурангийн хохирогчдын талаар Ханиантай ганцаарчлан ярилцахыг хүсжээ. Сэхигийн атаархал тэр даруйд өрөлдөж эхэлнэ. Тэрээр хааныг өөрийн өмч мэт гарнаас нь чангатгаад түүний гэр бүлийн хуулийн фирм дүүргийн даргын талыг өмгөөлж байгааг Наанд хэлсэн нь тэр байлаа. Сэхи болон Ханиан нарын дотн байдлыг харж бас Сэхигийн гэр бүлийн фирм дүүргийн даргыг өмгөөлж бүх сонссон Наан Ханианыг авилгалд авцсан даргад сүнсээ худалдчихжээ гэж шууд дүгнэнэ. Тэрээр туйлын их урам хугарсаар тэндээс яваад өглөө. Түүнийг явсны дараа Ханиан Сэхид хэрэгээс хол байхыг нь анхааруулжээ. Тэрээр Сэхид хандан дүүргийн дарга болон түүний ард байгаа конгрессийн гишүүн хоёулаа удахгүй баримтлагдах тул үүнийг ихчтэй хэлхийг нь даалгана. Гэвч хөнгөмсөг зантай Сэхи игч Ханаада Ханиантай энэ талаар зүгээр л ярилцсан гэх бүрхэг мэдээлэл өгчээ. Үүнээс болоод Ханаа шүүгч Ханианыг өөрсдийнх нь талд орж ялалт байгуулахад туслана гэж бүрэн итгэжв. Ханиан дүүргийн дарга бол урд өмнө нь мафийн бүлэглэлд байсан аюултай хүн гэдгийг сануулахаар Нааны араас хөөцөлтөн очсон ч Наан дэндүү их гомдож урам нь хугарсан байсан тул түүний үгийг сонсохыг хүссэнгүй. Тэгтэл хаан өмнөх амьдралынхаа нэгэн мэдээг гинэт саннаа. Тэр амьдралд нь Наан хохирогчийн гэрт очиж байхдаа хүн зодуулан бэртэж байсан юм а. Тэрээр жонхоо руу яаран залгаж хамгаалт хийлгэхээр хэргийн газар руу илгээн. Хохирогчийн гэрт дүүргийн даргын гар хөл болсон танхаа этгээдүүд амиа алдсан залуугийн эцэг эхийг занал хийлж айлган сүрдүүлж байлаа. Нэгэн дээрэмчин хорон муугаар инээж хүүгийнх нь нөхөл үнэндээ тэдний өөрсдийнх нь муу заяаг зайлуулс үүлийн үр карма байсан хэмээн доромжлов. Уурандаа галзуурах төгсөн хөвшин аав хутга шүүрэн авсан ч өнөөх дээрэмчин зүгээр л инээгээд өөрийг нь хутгалахыг зөрхөлбөл хутгалал та хэмээн дайжигнана. Гэтэл гинэт ээж нь хүнд зүйлээр дээрэмчний толгой дундуур буулгаж цус урсгаж орхино. Дээрэмчин айсангүй харин ч баярлана. Одоо түүнд барьцаалах зүйл бий болсон юм. Тэрээр дүүргийн дарга руу залгаж ажил бүтсэн талаар хэлнэ. Тэрээр эцэг эхт нь хандан тэд тохиролцооны бичигт гарын үсэг зурах эсвэл ээж нь хүнд хэлбэрийн халдлага үйлцсэн хэрэгээр шоронд орох хоёрын аль нэгийг нь сонгохыг нь тулгана. Хөгшин ир итгэл найдвар нь бүр мөсөнд тасарч бууж өгөх яг тэр мөчөд жонхоо дотгож дайран орж өнөөх дээрэмчний ганцхан цохилтоор ухаан алдуулж унана. Нааныг ирэхэд жонхоо аль хэдийн өнөөх дээрэмчин болон хохирогчийн аавыг аюулгүй газар руу аваад явсан байлаа. Тэр үед харанхуй замын хаа нэгтээ Ханиан баг зүүчихсэн өөрийн машинаараа дүүргийн даргын замыг хаахаар отож байлаа. Тэрээр даргын машиныг замаас гаргаж хүчээр зогсоожээ. Хэсэг хугацааны дараа дүүргийн дарга ухаан балларт нь сэрэхтэй аимшигтай зүр дургийг олж харна. Хан аврах том экскаватор жолоод нь түүнийг чиглээд шууд урагшилж байлаа. Даргыг хашгирч жамжаагүй байтал жонхоо гарч ирэн түүнийг урьдчилан ухаж бэлдсэн гүнзгий нүх рүү өшөглөж орхино. Жонхоо хөгшин аавыг нүхний амсар дээр дагуулan ирээд дүүргийн даргын хувь заяаг шийдэх эрхийг түүнд олгоно. Аавын сэтгэлд хүүгээ газар цөмрөх авраг нүхэнд залгидж байхыг харсан дурсамж нь дүрлцэж байлаа. Хүүгээ аварч чадаагүй түүний нүд нь гашуудал хорсолдоо цусаар будагдж дүүргийн даргыг амиараа түлхийг нь шаардна. Ханиан энэхүү түнэр харанхуй сүүлчийн удаа шүүгчийн үүрэг гүйц экскаваторын шангаар аврах том хадны чулууг өргөнө. Би дүүргийн даргад цаазын ял оноож байна гэж хэлээд тэрээр чулууг доош шидэн нэгэн цагт өөрийгөө хуйлаас дээр гэж ботож байсан эрийг болж орхино. Шударгаас эцэст нь тогтох шиг л болов. Гэвч энэхүү үйл явдлыг яг туйлд цэгт хөгшин аав гинэт хашгирч Ханианыг зогсохыг шаарджээ. Тэрээр дүүргийн дарга хүүгээс нь хараахан уушлалт гуйж амжаагүй байна. Хэрэв энэ хүн одоо ингэж өгчхөл хүүгийнх нь амссан шудраг бус явдал үрд дарагдаж үлдэнэ гэж тэр үзжээ. Энэхүү буруутныг ийм амархан өхөөж болохгүй байлаа. Нүхнээс суллагдсныхаа дараа дүүргийн дарга уурлаж галзуурах төхөн өөрийг нь хулгайлсан багтаа хүмүүсийг олж барихыг гар хөл бологчдод тушаана. Гэвч түүнийг ирлээ эхлүүлж амжаагүй байтал нөлөө бүхий конгрессийн гишүүнээс дуудлага ирнэ. Улс төрч өнөө хөгшин ир хിവэрэ эсэргүүцэл зарлан загсаж байгаа туйлаас сэлгэнэж дүүргийн даргад ямар ч хамаагүй хатуу арга хэмжээ авч түүнийг үрд таг дуугүй болохыг нь тушаажээ. Маргааш нь дүүргийн даргад дээрэмчид дахин нэг ширүүн тэмцэл хийхээр хөгшин ирэн гэрлүү буцаж ирнэ. Дээрэмчдийг гайхшруулж хөгшин ир тохиролцооны бичигт ямар ч эсэргүүцэлгүйгээр тэр даруй гарын үсэг зурхыг зөвшөөрнө. Гэвч энэ нь үнэндээ Ханианы боловсруулсан нарийн төлөвлөгөө байсныг тэд гадарсангүй. Хан шүүгч аавд нь хандан одоохондоо энэ тохиролцоог зөвшөөрч харин дараа нь тэрээр дүүргийн даргын үйлцэн гэмт хэрэг бүрийг шүүхийн танхимд бичлэн илчилж түүнийг шудраг шүүхийн өмнө аваачиж ялна гэдгээ амласан байжээ. Гарын үсэг зурсан тохиролцооны бичгийг гартаа оруулсан дүүргийн дарга туйлаас баярлан конгрессийн гишүүндээ даруй илтгэн. Тэрээр өөрийнх нь байгуулсан ил эрх мэдлийн ертөнцид тэр чихтэй нуран унах гэж байгааг
огтхон ч гадарласангүй. Энэ хооронд нэгэн эрүүгийн хэргийн шүүх Шинжинтэй уулзав. Тэрээр эцэст нь Ханианы арт талын жинхэнэ түүхийг ухаан гаргаж иржээ. Ханианыг 12 дахь ангид байхад аав нь хамгаалтын албаныхандаа зодтолсон хэрэгээр 18 сар шоронд хоригдох ялавч байсныг тэрээр Шинжинд илчлэнэ. Үүнийг сонсоо Шинжин шоконд орлоо. Тэрээр тухайн үеийн шүүх хурлыг маш тод санаж байсан бөгөөд учир нь аавд нь тэрхүү ялыг оноож байсан шүүх бүрэлдэхүүний 3 шүүгчийн нэг нь Шинжин өөрөө байж таарчээ. Шинжин нэгэн үннийг ухаарч эхэлнэ. Хаан түүнтэй холбоотой болох гэж ойртойгүй байлаа. Тэрээр өшөөгөө авахын тулд түүнд төхөж ирсэн байв. Шинжин Ханианыг сорж үзэхийн тулд өдрийн хоолнд ураад тэрээр хууль тогтоогчгүй, хууль зүйн сайд болохоос сэргийлж түүний эсрэг яагаад ямар ч алхам хийхгүй байгааг Ханианоос асуужээ. Тэр тайвнаар өөрөө прокурорын ерөнхий газрын хэргийг аль хэдийн зэгчилж гисэн. Одоо зөвхөн сонсголын өдөр цохилт өгөх мөчийг хүлээж байна хэмэв. Шинжин энэ мөчийг ашиглан түүнээс шууд тулган асуужээ. Чи яагаад хариуд нь юу ч нэхэхгүйгээр миний тушаалыг дагаад байгаа юм бэ? Чиний жинхэнэ зорилго чинь яг юу юм бэ? Тэр ч байтугай. Ханианы аавын талаар мэдэж байгаагаа ам олдон хэлж орхино. Ханиан секундыг хит хуваасантаа тэнцэх богино хугацаанд хөшөж орхисон ч тэр даруй биеэ барьж чадлаа. Тэрээр аяархан дугаар энэ бүхэн аль хэдийн өнгөрсөн төв хэмээн хариулсан ч түүний энэхүү хитрхи тайван зан Шинжиний с сэжиг тамгийг улам бүр бадрааж орхижээ. Байдлыг уламд ордуулж Ханианы дарга түүнийг Шинжинтэй уулзаж байхыг олж хараад шудраг журамт Исүкэд маттаднаа. Исүк Ханианыг урагч болсон гэдэгт итгэхийг хүссэнгүй. Тэрээр Ханианыг ямар нэгэн байдлаар сүрдүүлэх төрсөн байж магадгүй гэж сэжиглэн хувийнх нь асуудлыг шийдэж өгөхөд туслахаа санал болгоно. Гэвч хан шүүгч ам нээсэнгүй. Түүний хараанд илүү том бай суугаа бөгөөд тэрээр прокурорын ерөнхий газар ажиллаж байсан жунхоор залгаж хууль тогтоогч Гүүгийн хэргийг гамбит прокурор газ шилжүүлэхийг даалгав. Учир нь хууль зүйн сайд болох магадлалтай ийм өндөр албан тушаалтныг унгах зоригтой ганцхан хүн бол зөвхөн Га гэдгийг тэр мэдэж байлаа. Тэр шөнө Гагийн дарга түүнд Гүүгийн эсрэг асар том баримт бүхий хавц тэргийг гардуулахдаа яг л түүнд асар том тус хүргэж байгаа мэт дүр эсгэнэ. Түүний ил жүжгийг шууд нэвт хараад Га прокурор тэрээр өөрийгөө бусдын бохир ажлыг нуудлах зэвсэг болгон ашиглаж байгаагаа мэдэж байлаа. Га энэхүү хэргийн хүнд ачаатаа тэмцэлдэж байх зуур түүнд чолбуугаас оройн хоолнд орох урилга ирнэ. Ресторан руу явах замд нэгэн үл таних хүн түүний гарт дугтуу атгуулаад өнгөрөв. Түүн дугтуун доторхыг харах цаг завч байсангүй. Ресторанд ортол чолбуугийн хамт гинтийн зочин сууж байсан нь Ханиан байлаа. Ханиан энэхүү уулзалтыг зохион байгуулахын тулд чолбуутай харилцах холбоогоо ашигласан нь тэр байлаа. Тэрээр ирээдүйн хууль зүйн сайдыг баривчлах нотлох баримт Гад байгааг мэдэж байгаагаа шууд хэлж хүзрөө дэлгэнэ. Өөрийгөө эргэн тойрныхоо бүх хүмүүсийн гар хөл хүү химээ мэдэрсэн Га прокурор уурандаа босоод явахыг завдна. Гэвч яг тэр үед Ханиан саяхан түүний гарт орсон өнөөх нууцлаг дугтууг авч нэгээд дугтуун дотор та шиг прокурор Гад зориулж тусгаалan бэлдсэн чихүүц төрөм зүйл байлаа. Тэрээр цаасан дээр англиар I love you гэж маш хичээнгүлэн гараараа бичээд дараа нь цаасыг бүхэлдэн цусаар нэлсэн байв. Га энэхүү галзуу гажиг өвчтний байнгын занал хил дор амьдарч байгааг Ханио мэдэж байжээ. Тэрээр түүнд нэгэн хэлцэл санал болгоно. Га хууль тогтооч Гүүгийн охиныг хар тамхины хэрэгээр баривчлах ажлыг хариуцах бөгөөд хариуд нь Ханио түүнд таашгийг эцэст нь устгахад хэрэгтэй хөшүүргийг гаргаж өгөхөөр болов. Га энэ саналыг хүлээмжшүүлжээ. Дараа нь Га таашигтаа нүүрэлтэн сэтгэл зүйн чихэндээ хийн. Тэрээр түүний өмнө өдөн хатгсан байдалтай сууж гахаан цусан хямыг туйлын хүүтэн зэвүүн ширүүн харцаар идэж харагдана. Тэрч байтугай дарсны хундаг руугаа цусаа нэмж хийгээд түүнээс харцаа огс салгалахгүйгээр нэг амьсгаар ууж орхино. Таашиг үнэхээр зочирдож эн чинь бүр мөсөн галзуурчихсан хүүхэн байна шүү дээ хэмээн амандаа өглөнө. Гэвч удалгүй тэрээр Гагийн сул талыг олж мэдэв. Түүний авдаг цалингийн бараг бүх хэсэг нь эмнэлэг хүнд өвчтөй хэвтэж буй аавыг нэмжлэхэд зарцуулагддаг байлаа. Тэрээр өөрийн залууст асар хэмжээний хахуулаар түүний амийг таглах арга олгыг нь даруй тушаана. Хууль тогтоогч Гүүгийн нөхцөл байдал хөдөлгөөн ормогц Ханио анхаарлаа буцаагаад газар цөмрөх хэрэглүү хандуулна. Шүүх хурал болоход өрдөө хитгэн өдөр үлдээд байлаа. Тэрээр сурвалжлагч Наантай холбогдож Ослын бусад тохирогчдоос тухайлбал Осолд нохоогоо алдсан нэгэн эр болон Ослын газрын яг хажууд ажилладаг байсан 100 мухлагийн эзнээс ярьслага авахыг зөвлөв. Наан түүний энэ төлөвлөгөөг хараахан гүйцэд ойлгоогүй байсан ч түүний зааврыг дагахаар болов. Шүүх хурлын өдөр ирлээ. Шүүхийн танхимд уур амьсгал туйлын төгшүүртэй байлаа. Авилгалд авцсан дүүргийн дарга хохирогч болсон 12 хүний гэр бүлийн гарын үсгтээ тохиролцооны бичгийг дийлгэн өөртөө туйлын итгэлтэй зогсно. Хуулийн дагуу бол энэхүү зуучлалын гэрээнд түүнийг шүүхээс шууд гин бүрөөгөө тооцож цагаатгах үндэслэл болох ёстой байв. Гэвч Ханианыг шийдвэрээ гаргах гэж байх яг л тэр мөчөд хохирогчдын өмгөөлөгч гинтийн том дэвсрэлтийн босож ирнэ. Тэр бол шинэ видео нотлох баримт байлаа. Бичлэгдээр дүүргийн даргын дээрэмчид нохоогоо алдсан залуу хүч хэрэглэн айлган сүрдүүлж байж тохиролцооны бичигт хүчээр гарын үсэг зурулж буйн тод харагдана. Энэ нь Нааны ярьслага авах үедээ нууцаар буулгаж амжсан дүрс бичлэг байв. Дүүргийн даргын өмгөөлөгч байдлыг өөрчлөх гэж оролдон энэ бол зөвхөн нэг хөлсний ажилтны дур мэдэн хийсэн үйлдэл бөгөөд бусад хохирогчдын хийсэн тохиролцоог хүчингү тооцох үндэслэл болохгүй хэмээн зүтгэсэн ч өмгөөлөгч үүргээр
зогссонгүй. Тэрээр хоёр дахь гэрч болох Зуушны мухлагын эзний мэдүүлгийг дийлгэнэ. Тэрхүү эмэгтэй газар цөмрөх осол болохоос ч өмнө зам дээр илт анд цав цууралд үүссэн байсныг дүүргийн захиргаанд удаадаараа мэдгдсэн боловч түүнийг анхааруулахыг огт авч хэлцээгүйг илчилнэ. Осол болсны дараа даргын залуус түүнийг занал хийлж амийг нь тагласан байжээ. Нотлого баримт маргаангүй тодорхой болсон тул Ханиан шууд цохилт өгөв. Тэрээр дүүргийн даргын гар хөл бологчдын үйлцэн энэхүү хүчирхийлэл нь эрүүгийн ноцтой хэрэг тооцогдно гэж үзв. Тэрээр ил эрүүгийн хэрэгүүдэд эцэслэн шийдэгдэх хүртэл шүүх хурлыг төр зогсооно. Үүгээр зогсохгүй тэрээр дүүргийн даргыг яагаад ийм улайран хохирогчтой хүчээр тохиролцоо хийхийг хүссэн. Цаана яг юу нуухыг оролдож байсныг наривчлан тогтоохын тулд түүнийг бичлэн шалгахыг прокурорын газарт тушаажээ. Энэхүү мэдээ Шинжийн хүрмэгс дээрээ нөхцөл байдал хяналтаас гарч доошоо өнхөрч буйг ухаарав. Хааны энэ хэрэг томилсон прокурор нь Шинжээний хуучин хамтран зүтгэгч байж таарсан бөгөөд тэд урд нь цуврал алууршны хэрэг дээр хамт ажиллаж байжээ. Энэ бол маш муу мэдээ байв. Хэрв дүүргийн даргыг байсааж эхэлвэл цагдаа нар шууд хууль тогтоогч гууруу эцэст нь Шинжээн болон түүний бүлэглийнхний конгрессийн гишүүнээс авсан нууц 20 тэрбум оны санхүүгийн сүлжээрүүд төхөж байлаа. Яг энэ мөчид Шинжээн 100% баттаа мэдэж авнаа. Хаан бол тэднийг устгахаар идэвхтэй ажиллаж буй урагч байжээ. Тэр шөнө Шинжийн хууль тогтоогч Гүүг нууц уулзалтанд дуудана. Тэрээр хүйтэн бөгөөд эцсийн тушаалыг өгөв. Дүүргийн даргын цэгцэл хэрв дүүргийн дарга сэтгэл зүгээр унаж ам нээвэл тэднээс хинэн ч амьд үлдэж чадахгүй гэдгийг тэр Гүүд хатуу анхааруулжээ. Хууль тогтоогч яг юу хийх ёстойгоо маш сайн мэдэж байсан тул дуулууртайхан толгой тохиноо. Нөгөө талд Ханиан хинаал хуулийн фирмээр очиж юу ч мэдэхгүй санаа зовсон холбоотны дүрсгөв. Тэрээр гүнзгий санаа алдаж олон нийтийн шахалт дэндүү ширүүн байсан тул шүүх хурал дээр хохирогчдыг занал хуйлж буй дүрс бичлэгийг үзүүлэхээс өөр арга байгаагүй хэмээн шинчолт хэлв. Хэрв тэрээр энэхүү нотлох баримтыг дараад өнгөрөөсөн бол хэвлэл мэдээллийнхэн шүүгч болон хуулийн фирмийн хоорондох бохир холбоог тэр даруй сэжиглэх байсан гэдгийг тэр сануулв. Тэгээд тэрээр жинхэнэ тесрэг бөмбөгөө хаян дүүргийн даргын нууц хагуулын дуйлаан тун удахгүй гэрэлт ил гарч бүх зүйл ижлэгдэж байгааг тэрээр дуулгажээ. Хаан шинчолт хандан хэрв хуулийн фирм одоо л дүүргийн даргаас харилцаагаа даслахгүй бол түүнтэй хамт доошоогоо өнхөрч нэр хүндээ унгах аюултайг даалдуур зөвлөнө. Ханианы энэхүү жүжиглэлтэнд бүрэн хуурсан шинчоол түүнд урьдчилж анхааруулсан талархаж газар цөмрөх хэрэгээс болж түүн рүү уурсаж байсан уур нь хоромхон зуурт замхан алга болно. Фирмээс гарсныхаа дараа Ханиан Синхийг дагуулan хоолны жижиг газарт очиноо. Тэрээр урд нь нэгэн танил хүнийг яг энэ газарт дагуулж ирж байснаа санаандгүй байдлаар цохуулгав. Сэхигийн атааргал тэр даруйд үргэлжлэж тэр хүн эмэгтэй хүн байсан уу хэмээн шалгаж эхэлнэ. Ханиан хариу хэлэлгүй чимээгүй. Өнгөрсөн нь Сэхийг улам бүр уурлуулж орхив. Гэвч Сэхи тэрхүү яриад буй хүн нь Ханианы өмнөх амьдралын Сэхи өөрөө байсныг яаж ч мэдэх вүлээ дээ. Энэ хооронд прокурор Чолвуу Ханианы зааврын дагуу дүүргийн даргыг байцааж эхэлнэ. Тэрээр даргын сэтгэлд эргэлзээний үр суулгаж, конгрессийн гишүүн түүнийг хэрэгцээгээ хангамгц яг л хог шаар шиг хөсөр хаях болон хэмээн чихэнд нь шивнэн. Тэрээр үхэж үргэтгэхээс өмнө прокурорын газартаа хамтран ажиллахыг зөвлөнө. Дараа нөхцөл байдлыг улам бүр өмүүлж, эмх замраагүй байдал үүсгэхийн тулд Чолвуу зориу дүүргийн даргыг зүгээр суллаад явуулчихдаг. Даргыг шүүхийн байрнаас алхан гармагц конгрессийн гишүүн залгаж прокурор ямар нэгэн зүйл хэлсэн эсхийг нь уурсан байцаагаад тэрээр даргад амийг нь хамхиж чимээгүй байхыг нохоо мэт зандран тушаана. Ийхүү нохоо шиг харьцуулж байгаа туйлаас хилгэнсэн дүүргийн даргын сэтгэл зүй бүр мөсөн тогтворгүй болж эхэлнэ. Тэдний харилцаа яг Ханианы төлөвлөж байсанчлан нуруу унаж байлаа. Тэр шөнө конгрессийн гишүүн дүүргийн даргад гадаад паспорт бэлдэж өгөөд улс орноос яаралтай зогтож хэсэг хугацаанд нуугдахыг нь тушаан. Гэвч энэ нь эргэж ирэхгүй үхлийн зам байж магадгүй хэмээн имээс нь дүүргийн дарга өөрийгөө хамгаалах барьцаа болгож конгрессийн гишүүний хар мөнгөний нууц баримтуудыг агуулсан USB-г хулгайлж амжижээ. Тэрээр залуусынхаа хамт усан бомт руу очиж зогсоолын хажууханд байх жижигхэн номын дэлгүүр дотор усан онгоцоо хүлээн сууна. Гэвч хаа сайгүй нүд чихтэй болсон Жонхо тэдний зүхтах төлөвлөгөөг олж мэдээд Ханианд даруй мэдэгдэжээ. Ханиан номын дэлгүүр рүү яараа очтол тэнд асар аимшигтай дүр зураг өгтөн. Шинжээний явсан мэрэгжлийн алуурчин аль хэдийн тэнд ирчихсэн дүүргийн даргыг боож алхаар улаарч байлаа. Хан алуурчныг хохирогчоос угзран татаж холдуулснаар тэдний дунд үхэл амьдралыг шийдэх ширүүн тэмцэл эхэлдэг. Ханиан өмнөх амьдралдаа өөрийг нь хөнөөсөн өнөө хэрийн үүдөөс амьд тэмцэн тулалдаж эхлэв. Гэвч Ханиан зодоон зохион тэмч сайн биш нэгэн байсан тул алуурчинд хурдан хугацаанд дийлдэж алуурчин түүний амьсгалыг бүр мөсөн таслах яг тэр мөчөд Жонхо хаалгыг цөмөшөглөн орж ирж түүний амийг аварчээ. Байдал өөрт нь ашиггүйгээр иргэснийг харсан алуурчин зогтож амжина. Хан ухаангүй хэвтэх дүүргийн даргыг цагдаагийн газрын яг үүдэнд авчирч орхино.
Хамгийн чухал нь тэрээр даргын биеэс Конгрессийн гишүүний хууль бус нууц хөрөнгө хар мөнгөний хэргийг батлах эцсийн хөдлөшгүй баримтуулах өнөөх USB-г нь олж авчээ. Тэрээр албан ёсны мөрдөн байцаалтыг эхлүүлэхийн тулд түүнийг чолбууд гардуулан өгөв. Аллах бүтлгүүцсэн тухай мэдээ Шинжинд хүрэхэд дүүргийн даргыг аварсан хүн Шинжинийг өөрийг нь таньж байсан мэт харагдсан тухай хамтрагчид нь дуулгана. Шинжийн тусалж буй эрүүгийн хэргийн шүүгч Ханианыг улам бүр сэжиглэж эхэлнэ. Хэргийн алхам тутамд ханал холбогдож бүх зүйлийг нураагаад байлаа. Тэрч байтугай өмнөх хэргийн албанаас цугцсан дуйланд хэрэг хүртэл чухам түүний ачаар илчлэгдсэн шүү дээ. Шинжээний царай бараана. Тэрээр дүүргийн даргыг шалгаж буй прокурор бол Ханианы хамгийн дотны найз болохыг ухаарна. Одоо энэ нь зүгээр нэг таамаг байхаа болж бүрэн баттай болов. Утсан ч үгүй чолбуу албан ёсны мөрдөн байцаалтыг эхлүүлв. Өөрийнхөө босс Конгрессийн гишүүний илгээсэн алуурчны халдлагаас арай гэж амьд үлдсэн дарга цаашид үннийг нухай болоод өөрийнхөө Конгрессийн гишүүнд өгч байсан бүх нууц төлбөр авилгалын талаар шуушиглж эргэж бүх зүйлийг илчлэнэ. Нотлох баримтыг гартаа оруулсан чолбуу Конгрессийн гишүүний албан өрөөнд гинтийн нэгжлэх хийх ажиллагааг удирдан зохион байгуулав. Конгрессийн гишүүн өөрийнх нь эрх мэдлийн үе дуусныг зүүн совингороо мэдэрч байлаа. Цөхөрсөн тэрээр чолбуу руу залгаж ганцаарчлан уулзахыг нь гуйжээ. Чолбуу уулзахаар гарахаасаа өмнө Ханианд энэ тухай урьдчилан хэлж амжина. Хан үүнийг сонсоод энэ бол тэр чигээрээ зохион байгуулалтаа өрх гэдгийг мэдэрч тэрээр найздаа анхааруулахаар шийдсэн боловч замынхаа талдаж орж амжаагүй байтал Шинжийн залгаж Ханианыг өрөөндөө даруй ирж илтгэхийг нь шаарджээ. Ханиан чиглэлээ өөрчилж хамгийн түрүүн Шинжинтэй уулзахаас өөр сонголт үлдсэнгүй. Энэ хооронд чолбуу товлсон уулзалтын газарт ирэхэд тентгийн уур амьсгал асар аимшигтай хар дарсан зүйт мэтэл байлаа. Конгрессийн гишүүн аль хэдийн бусдын гарт амь өргөцсөн байв. Чолбууг түүний судасны зохилтыг шалгахаар урагш бүхийх яг тэр мөчөд харанхуй булангаас нэгэн сүүдэр угасгийн ирээд чолбуугийн хүзүүг нарийн уяагаар тасралтгүй боож түүний амийг тэр чигт нь шахан боомлж эхэллээ. Хотын нөгөө талд Ханиан Шинжинтэй нүүр тулан сууж байлаа. Өнөөдөр бол хууль тогтоогчгүй хууль зүйн сайд болгох эсхийг шийдэх томилгооны сонсголын өдөр байв. Шинжин гүүгийн бүр мөсөн нуран унахыг өөрийн нүдээр харуулахын тулд Ханианыг хажуудаа байлгахыг хүсжээ. Гэвч Ханиан аль хэдийн гохоод арчсан байлаа. Хааны өгсөн мэдээллийн дагуу прокурор нэгэн дээд зэрэглэлийн хүлөвт гинтийн шалгалт хийж гүүгийн охиныг хар тамхи хэрэглэж байхад нь газар дээр нь баривчилсан. Энэхүү баримтлагын дүр зургийг хааны урьдчилж анхааруулсан байсан сурвалжлагч нь хайснаа төгс буулган авчээ. Энэхүү мэдээ цахим ертөнцид далайн давлгаа мэт хүчтэй тархана. Орох газаргүй болсон гүүгийн ус төрийн карьер тэр дороо өхмөл болов. Шинжийн үүнийг сэтгэл хангалуун зөвүүн инээмсэглэлээр үзэж сууснаа. Гинэтхэн нэгэн чихүүдээс төрөм асуулт асууна. Дашрамд асуухад чи прокурор чолбууг мэдхүү. Тэрээр Конгрессийн гишүүн дөнгөж сая чолбуутай уулзахаар залгасан тухай дурдав. Энэхүү ганцхан өгүүлбэр Ханианы тарихыг цахилгаан цахих мэт зочрооно. Шинжийн бүх зүйлийг мэдэж байгааг тэр ухаарлаа. Нөхцөл байдал ямар аюултай түвшинд хүрснийг тэр даруй ойлгоод энэ бол зүгээр нэг уулзалт биш. Чолбуу Конгрессийн гишүүний аллагын хэрэг бүтгэж урхинд оруулах гэсэн төлөвлөгөө байв. Ханианы тарих найзаагаа аврах арга замыг хайж асар хурдтай ажиллаж байх зур Шинжийн шахалтаа улам ширүүн болгов. Тэрээр Ханианыг өөртөө нойртох усан жинхэнэ сэдлийг тулган шаардаж асуув. Түүний тарих цаг 100 милийн хурдтай сэтгэж нэгэн худал түүх зохион ярина. Түүний эцсийн зорилго бол олон жилийн өмнө аавынх нь хэргийг шүүж байсан ерөнхий шүүгч хун гэгчийг устгах явдал хэмээн зүтгэв. Тэрээр Шинжээний нөлөө эрх мэдлийг зөвхөн хувийн өшөө авалтандаа ашиглаж байгаа гэж хэлснээр Шинжээний сэжиг таамаг бүрмөсөн арилна. Хан маш ухаалгаар хэлэхдээ Шинжээнийг тухайн иргэн туслах шүүгч байсныг мэдэх бөгөөд доод албан тушаалтан байсан учраас мөн шүүгчээс гаргасан шийдвэрийг өөрчлөх эрх мэдэл Шинжээнд байгаагүй гэдгийг онцлно. Энэ нь Шинжээний дээрэнгүү их занд яг таарч тохирсон бөгөөд тэрээр ил үгэнд нь бүрэн хурджээ. Тэрээр өөрийн алуурчин залгаж ажиллагаагаа зогсоохыг тушаагаад Ханианыг дагуулan Ялтын баярын хоолой идэхээр нэгэн нууц ресторан руу явна. Энэ бол зүгээр нэг энгийн ресторан биш байлаа. Энэ газар бол Шинжээний ар хуудсан дахь хамгийн харанхуй улс төрийн 8 хувилдаануудаа зохион байгуулдаг газар байв. Тэрээр зөвхөн өөрийн хамгийн ихтгэлтэй явцуу хүрээнийхнийг л энд дагуулж ирдэг байжээ. Шинжийн Ханианыг тус газрын эзэн эмэгтэйтэй танилцуулав. Тэр эмэгтэй Шинжээний гудамжинд өсөж өгөх гэж явхад нь гэртээ авчирн тижээсэн улаан дэнлүүний гудамжны эзэн байж тарлаа. Энэхүү өөрийнхөө хамгийн нууц түүхийг хуваалцахаар Шинжийн хааныг өөртөө үрд баглаж барьцаалахыг оролдож байв. Дараа нь тэрээр нэгэн дотоод нууц мэдээг задруулав. Дээчүүхийн ерөнхий шүүгч тун утгагүй солигдох гэж байгааг тэр хэлжээ. Бүх зүйл намжсны дараа тэрээр шүүгч хууныг Ханианы гарт өгч дуртайгаа хийхийг зөвшөөрнө гэж амлана. Хан тэднээс мултарч чадсан даруйдаа чолбууг хайхаар ярангүнэ. Тэрээр найзаагаа амьд байхыг хараад баярлсандаа бараг л ухаан алдах төхөн.
Үүнээс харахад алуурчин конгрессийн гишүүний үхлийг амиа хорлолт болгож зохион байгуулсан бөгөөд хэргийн газарт гин бурууга хүлээж бүх зүйлийг эцэслэв гэсэн гэрээслэл үлдээсэн байжээ. Мөрийг бүр мөсөн балуулсан тул прокурорын мөрдөн байцаалт мухардлаа. Хан одоохондоо Шинжээнийг энэ бүхнийг цаадах утсан хүүгэлдэн эзэн гэдгийг батлах бараг л боломжгүй гэдгийг мэдэж байсан тул газар цөмрөлтийн хэргийг эцэслэн шийдэж цэг тавихын тулд анхаарлаа буцаагаад дүүргийн дарга руу анхаарахаар шийдлээ. Хан дүүргийн даргад хүүтэн цэвдэг эцсийн тулгалт хийм болон чахан болох гэж буюу шүүх хурал дээр дарга бүх зүйлийг ялангуяа хохирогчдыг хүч хэрэглэн занал хийж тохиролцооны бичигт хүчээр гарын үсэг зурулсан гэдгээ заавал хүлээх ёстой болов. Хэрв тэр татгалзуул конгрессийн гишүүний хар мөнгийг удирдах байсан түүний бүх нууц бүртгэлийг олон нийтэд задруулна хэмээн Ханион занал хийлнэ. Хэрв энэ нууц ил гарвал конгрессийн гишүүний ард байсан нөлөө бүхий эрхмүүд дүүргийн даргын газрын гаваас ч хамаагүй олж амыг нь үүр таглах болно гэдгийг сануулсанд аюулын цар хүрээг ухаарсан. Туйлын их айдас давтсан дарга түүний тавьсан шаардлага бүрийг үг дүүгээ зөвшөөрнө. Нурангийн хэргийг эцэслэн шийдвэрлэх шүүх хурлын өдөр ирж шүүгчийн ял хүчтэйгээр палах юм бо. Дүүргийн даргад 10 жил шоронд хоригдох ял онолоо. Түүний барилгын компани асар их хэмжээний мөнгө завшиж системчилсэн авилгал хээл хахуулыг цэцэглүүлж байсан нь олон нийтэд илчлэгдэнэ. Энэхүү мэдээ тармагц иргэд Нурангийн ослын газарт цугларч ам өргөцсөн хүмүүсийн дурсгалыг хүндэтгэх дурсгалын цуглаан зохион байгуулав. Шудраас эцэст нь тогтлоо. Хэрэгтнүүд шийтгэлээ амсаж хүүгээ алдсан хөгшин аавын сэтгэл зүрх эцэст нь нэг уужирч тайвширлыг олно. Гэвч нэг гал унтарч байхад нөгөө талд өөр нэгэн түүмэр авалцж байлаа. Нарийн чанд хамгаалалттай нууц вилла дотор ерөнхийлөгч асан нэгний удирддаг далд цасаглал дараагийн ерөнхий шүүгчийг сонгохоор хуралдаж байв. Шинжийн эцсийн хаан бүтээгчийн үүрэг гүйцэтгэгч шүүгч хууныг дараагийн залгамжлагчаар нэр дэвшүүлв. Ерөнхийлөгч асан үүнийг чимээг өхөн толгой тохин зөвшөөрчээ. Хурал өндөрлөх үед бүх зүйлээ алдсан хууль тогтоогчгүй шалан дээр сунан унаж ерөнхийлөгч агсныг гарч ирэхийг цөхрөнгөө баран хүлээж байлаа. Шинжийн түүн рүү туйлын чигсэн харцаар төхөж очоод гууд хандан охин нь тэнсэн харгалзах ялтаагаар суллагдах болно гэдгийг дуулгана. Хэрвээ үүнийг зөвшөөрвөлгүй улс төрийн бүх амбиц зорилгоо бүр мөсөн орхих ёстой. Гүү ерөнхийлөгчтэй уулзгаар түүний хажуугаар зүсэн оролдох үед Шинжийн түүнийг сэтгэл зүйн хүн цохилтоор зогсоож гүүгаас эхнэр нь яагаад жолооч нараа ийм байн сольдог байсныг нь хизээ нэгэн цагт гайхаж байсан уу хэмээн ёчтой асуужээ. Тэрээр шалан дээр багц гэрэл зураг шийдсэн бөгөөд тэдгээр нь гүүгийн эхнэрийн өөр жолооч нартай ахуулсан дотн шившигт зургууд байв. Дараа нь Шинжийн урд нь ерөнхийлөгч агсны өөрийг нь доромжлоход ашиглаж байсан. Нөгөө хүзгийг гаргаж ирээд гүүгийн нүрлөө тулгана. Тэрээр гууд хандан чи одоо ердөө л нэг нохоо олсон. Хуц гэхээр хуцаж яв гэсэн газар руу чи явах болно гэж хэлв. Зөвхөн тэгэж байж л түүний гэр бүл болон конгресс дахь суудал нь хамгаалагдаж үлдэх ажээ. Шинжийн жихүүдээс төрөм чангаар инээсээр түүнийг шалан дээр сүрсэн байдалтай орхин одно. Удсан ч үгүй Шинжээний араас нь зохион байгуулсан асар том гүтгэлгийн ажиллагаа захин ертөнцийг бүрхэж одоогийн ерөнхий шүүгч рүү дайрч эхэллээ. Шинжээний гар хөл болсон эрүүгийн хэргийн шүүгч одоогийн ерөнхий шүүгчийг 1 сарын дотор албан тушаалаас нь зайлуулна гэж амлав. Шинжийн түүний үгийг сонсоо толгой тохиж байсан ч тэрхүү гар хөлийг үнэн хэрэгтэй огтхон ч үнэлдэггүй нь илт байлаа. Түүний өөрийнхөө гараар хүмүүжүүлж эрх мэдлийг атгуулахыг үнэхээр хүсэж буй цорын ганц хүн нь Ханион байв. Үүнээс болоо Шинжийн шүүгч хуунтай хийх ганцаарчилсан орой хоолнд зөвхөн Ханионыг л дагуулж иржээ. Гисэн ч өнөөх эрүүгийн хэргийн шүүгч Ханионыг сэжгэлсэн хэвээрэл байв. Тэрээр хааны талаар бохир зүйл ухаж гаргахаар хааны найз Сааныг мөшгөн олж уулзна. Саан юу ч мэдэхгүй хэмээн зүтгэж зөвхөн хааныг тодорхойгүй шалтгаанаар Исүкийн өрөө рүү олон удаа орж байхыг харсан гэдгээ л цохиулгав. Өнөөх эрүүгийн хэргийн шүүгчийг атаархалдаа галзуурхах төхөхт нь хүргэнэ. Тэр орой шүүгч хуунтай хамт хооллох үедээ Шинжийн түүнийг дараагийн ерөнхий шүүгч болгоно гэж амлана. Энэхүү уруу таталт асар хүчтэй байсан ч хүн өөрөө ч бас одоогийн ерөнхий шүүгчийг бусдын дайралтад өрчиж суудлаасаа хусуулах үедээ гэхээс туйлаас айж байлаа. Шинжийн түүнийг тайвшруулж хууныг урд нь өөрийнх нь удирдлагын доор ажиллаж байсныг нь сануулад тийм зүйл хизээж болохгүй хэмээн амлахад сэтгэл нь уужирч эрх мэдлийн шуналдаа хөтлөгдсөн хүн Шинжийнхтэй хамт баярын хундгаа өргөв. Гэвч жинхэнэ гинтийн эргэлт хууныг явсны дараа өрнөлөө. Шинжийн нууц хаалга руу алхан очиж хаалгыг нээхэд цаанаас нь тэдний яриа бүгдийг нууцаар шагнаж байсан Ханион гарч ирнэ. Шинжи яагаад хуунд тусалж байгаагаа тайлбарсангүй. Үүний оронд тэрээр Ханианд зузаан тогтуу гардуулах өгсөн бөгөөд энэ нь шүүгч хууны карьерийг бүр мөсөн устгаж чадах хангалттай нотлох баримтуудыг агуулсан устгалын хавтас тэрэг байлаа. Шинжин зэвүүнээр инээмсэглэж нэгэн гаж сорил уралдааныг зарлав. Энэ бол цаг хугацааны уралдаан байлаа. Хан тэрхүү нотлох баримтыг ашиглан хууныг унахаас өмнө Шинжин өөрөө түүнийг ерөнхий шүүгчийн суудалд амжилт суулгаж чадах уу үгүй юу гэдгийг үзэх гэсэн аюултай тэмцэл байв.
Нотлохоо гартаа оруулсан даруйда хан үүнийг улам нарийчлан шалгуулахаар өөрийн үнэнч найз Жонход дамжуулан өгөв. Жонхо тухтуг нээж үзээд асар том дуйлаанд хэргийг илрүүлнэ. Тэр бол томоохон барилгын компани ажилд авах үеийн бүртгэлүүд байлаа. Энэ нь дээд зиндааныхны дундах танил тал харах үзлийн сонгодог жишээ байв. Шүүгч хууны хүү бичгийн шалгалтандаа хамгийн сүүлчийн байранд орсон байжээ. Гэсэн ч тэрээр ярилцлагын шатанд ямар нэгэн ич шидэ нэгдүгээр байранд жигсэж ажлын байраа баталгаажуулж авсан байв. Бүх зүйлийг өөрчлөн хуульдаж зохион байгуулсан байсан бөгөөд Ханяанд одоо үүнийг батлах бүх баримт бэлэн байлаа. Маргааш нь Ханя өөрийн ахлах шүүгчийг даган дүүргийн даргын хэргийн үр дүн гэлтэхээр шударга журамт Исүхтэй уулзахаар орно. Ярианы явцад уур амьсгал гэнэт өөрчлөгдөнө. Исүх хан шүүгчийн ахлах руу далдуур дохио өгөхөд ахлах нь хаанаас хамгийн чухал асуултыг асууна. Чи яагаад сүүлийн үед зартай авилгалд давтсан Шинжинтэй тийм ойрхон болчихов? Хан үүнийг огтхон ч нухыг оролцсонгүй. Тэрээр тайвнаар толгой дохиж Шинжинтэй хамтран ажиллаж байгаагаа хүлээн зөвшөөрнө. Учир нь нэгэн тодорхой даалгаврыг дуусгасны дараа Шинжин түүний хамгийн гүн хүслийг биелүүлж өгөх амлсан хэмээжээ. Хан цааш нь хэлэхдээ өөрөө Шинжиний хүссэн зүйлийг аль хэдийн яг таг биелүүлж өгсөн гэсэн боловч тэрхүү зүйл нь яг юу байсныг илчилгээс татгалзна. Исүх уурандаа бараг галзуурах төхөж туйлын их уралтыг мэдэрсэн тэрээр Ханяанд хандан тэдний харилцаа болон тэдний дундах бүх үнэнч зан яг энд яг одоо дуусгар болж байгааг мэдэгдэв. Хам маргасангүй. Тэрээр зүгээр л босоод таг чимээгүйхэн өрөөнөөс алхан гарав. Гэвч жинхэнэ гинтийн эргэлт дөнгөж эхэлж байлаа. Хан шууд нөлөө бүхий хинаал хуулийн фирм рүү шинчоолтой уулзахаар чиглэнэ. Түүнийг хаалгаар алхан орох үед биднийг урд өмнө мэддэг гэж бодож байсан бүх зүйлийг оронгоор өөрчлөх нэгэн жихүүдэс дүрэн бодол тархинд нь зурсгийнэ. Тэрээр дотроо ингээд л болоо. Энэ бол шүүх засаглалын ертөнцийн цагаан үннийг эцэст нь агнаж устгах миний цорын ганц бөгөөд сүүлчийн боломж хэмээн тунгаан бодож байлаа. Маргааш нь хан сурвалжлагч бүсгүйтэй уулзна. Тэрээр шүүгч хууны хүүгийн талаараа халуухан сенсацийг түүнд гардуулна. Үүнд шүүгч өөрийн нөлөөг ашиглан томоохон барилгын компанид хүүдээ хэрхэн өндөр албан тушаалж олж өгсөн тухай нарийн мэдээлэл багтсан байлаа. Сурвалжлагч алмаарч орхиод чи яг хин юм бэ? Энэ бүх дээд зиндааны нууцуудыг чи яаж олж аваад байдаг юм бэ гэж асуухаас өөр аргагүй төрнө. Хан чимээгүй л байлаа. Түүний хүүтэн эрс шийдэмгий царайг харсан сурвалжлагч ухаж түнхөх хэрэггүй гэдгийг нь ойлгоно. Хэвлэл мэдээллийг ашиглан хууныг бүр мөсөн нураасныхаа дараа хан дараагийн зорилго руугаа шилжив. Тэр нь өнөөх шударга дүрсгэгч Исүхийг дараагийн ерөнхий шүүгч болгох явдал байлаа. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд тэрээр Сэхийг дагуулan аав Шинчоолтойгоо уулзахаар очино. Тэрээр ерөнхийлөгчөд нөлөөлж Исүхийг томилуулах лобби ажиллагаанд хуулийн фирмийн тусламжийг хүсжээ. Үүний хариу талархсан Исүх тус фирмд ахлах зөвлөхөөр эсэх болсон гин. Шинчоол өмнөх амьдралдаа Исүхийг өөрийн фирмдээ эсвэлхийг үргэлж хүсдэг байсан ч дандаа татгалцсан хариу авдаг байсныг хан өмнөх амьдралынхаа дурсамжаас мэдэж байлаа. Шинчоол эхэндээ эргэлзэж байв. Одоогийн ерөнхий шүүгчийг ийм амархан суудлаас нь зайлуулж чадна гэдэгт тэр итгэсэнгүй. Гэвч хан түүнд дараагийн хуудсын нууцыг нь дэлгэнэ. Шинжин аль хэдийн одоогийн ерөнхий шүүгчийг зайлуулж хунд суудал бэлдэж өгөхөөр замыг нь засчихсан байгааг тэр хэлнэ. Харин Ханя хууныг ерөнхий шүүгч болохоос нь өмнө хамгийн түрүүнд унгаж Исүхийн суух суудлыг цэвэрлэж өгөхөөр төлөвлөж байлаа. Прокурорын ерөнхий газар ажиллаж байсан хүн болон ирээдүйн ерөнхий шүүгч хоёуланг нь өөрийн фирмдээ зөвлөхөөр аавна гэж ботсон Шинчоол шуналдаа хөтлөгдөн баярлаж л байлаа. Тэрээр Исүхийг ерөнхийлөгчийн нэр дэвшүүлэх хавтаст хэргийг даруй бэлдэж эхэлнэ. Ханя өрөөнөөс гарч явахдаа нэгэн с ิจ гтэй бодлоо тархинаасаа өдөөж чадахгүй байлаа. Бүх зүйл дэндүү зөөлөн саадгүй бүтээдэг. Шинжин өөрийнхөө дэмжиж дэвшүүлж буй хүнийг устгахад хэрэгтэй нөгөөх нотлох баримтыг яагаад өөрийнх нь гарт зүгээр өгчихснийг тэр одоо хүртэл гүйцэд ойлгохгүй л байлаа. Шинжиний тоглож буй энэхүү тоглоом харагдаж байгаагаас хавьгүй илүү аюултай байж магадгүй хэмээн тэр сэжиглэнэ. Маш хурдан хугацаанд сурвалжлагчийн бэлдсэн мэдээ хэвлэлээр тесрэнэ. Шүүгч хүн ердөө ганцхан шөнийн дотор улас даяараа үзэн яддаг хамгийн зартай хүн болон хуйрлаа. Шоконд орж сандарсан шүүгч хүн Шинжинээс тусламж хүсэж уйхад бусдыг үргэлж хатгандаа байлгадаг залт Шинжин түүнийг тайвшруулж бүх зүйлийг өөрөө зохицуулна хэмээн амлав. Энэ хооронд Ханя Исүхтэй уулзаж тэрээр одоогийн ерөнхий шүүгч суудлаасаа унах гэж байгааг мөн Шинжин түүний оронд хүн шиг өөрийн утсан хүүгэлдийг суулгахаар улаарч байг илтгэн. Хан Исүхийг энэхүү албан тушаалыг өөрөө авахыг ятгаж Шинжин хүн шиг шимэгчд шүүх засаглалын тогтолцоог үргэлжлүүлэн хордуулахыг зүгээр хараа сууж болохгүй хичээнгүйлэн говь. Яг тэр мөчид
Туршид Ийсүг эцэст нь үннийг ухаарлаа. Ханиан хизээч сүнсээ худалдаагүй байжээ. Тэрээр дайсныг дотроос нь нураахын тулд хоёр талд тагнуулчийн үүрэг гүйцэтгэж байсан аж. Тэр шинчоол Ийсүгтэй уулзаж ирээд зөвлөхийн үүрэг гүйцэтгэхийн хариуд түүнийг ерөнхийлөгчийн нэр дэвшүүлтэнд баталгаажуулах хуулийн фирмийн лобби засаглалыг санал болгов. Үүнээс болоод хизээч авилгалд автдаггүй байсан шударга Ийсүгийн сэтгэл анх удаа ганхаж эхэллээ. Нөгөө талд прокурор Ханиан дээр хурч ирнэ. Тэрээр алуурчин Таашкийг баривчлахын тулд бүх зүйлээрээ дэнчин тавихад бэлэн байлаа. Түүний энэхүү шийдэмгийн занг хараад Ханиан эцэст нь өөрийн жинхэнэ байг ил болгоно. Тэр бол бүх прокурорын газрыг атгандаа байлгадаг алуурчны ард буй бодит хүч болох Шинжин байлаа. Тэднийг ярилцах зуур Ханианы эцэг эхийн хаягдл металл цуглуулах цэг дээр ирнэ. Тэр газрын эзэн хинбэ гэдгийг мэдсэн прокурор зочирцсондоо хөшөж орхив. Үүнээс нь харахад оюутан байхад Ханианы эцэг эх түүнд хэцүү үед нь тусалж байсан байж. Хамгийн аимшигтай нь хожим нь түүний өөрийнх нь аав Таашигийн залмихэнд автаж Ханианы аавыг хилс хэрэгт гүтгснээр түүнийг шоронд илгээхэд оролцсон байж таарлаа. Гин буруугийн асар их мэдрэмж болон шударга ёсыг тогтоох чин хүсэлтэд хөтлөгдсөн прокурор Ханиант үхэн үхтлээ хамтрах цусны тангараг өргөдөг. Ханиан прокурор хандан Шинжиний жинхэнэ санаархлыг ил гаргахын тулд асар өндөр эрсдэлтэй жүжиг тоглох цаг болсон гэдгийг дуулгана. Тэрээр ирээдүйн талаарх мэдлэгтэй тулхуурлан Шинжиний хамгийн дотны хүмүүсийн нэг болох Юрдөл шилтэй хүн гэгддэг эрийг бай болгон сонгожээ. Хан энэ хүнийг хөрөнгийн зах зээл дээр асар том алдагдал хүлээх гэж байгааг мөн гадаадд сурдаг охиныхоо сургалтын төлбөрийг төлөх бэлэн мөнгөний маш их дутагдалд орно гэдгийг нь мэдэж байлаа. Тэрээр Гагаар нөгөөх шилтэй эрийн яг хажууд маш нууц хэргийн талаар уцаар яриулж жүжигт зохион байгуулна. Уцаар ярихдаа 3 сарын дараа крипто луврын томоохон сүлжээг илрүүлж нураах прокурорын газрын нууц төлбөр төлөвлөгөөний талаар чангаар хэлэлцэн. Тэрээр өнөөх луурчин хүмүүсийг галзуурмаар өндөр хүүгээр татдаг тухай мөн өөрөө яг одоо тийшээ асар хэмжээний мөнгө оруулж өндөр ашиг хүртчихэд яг баримтчилгаа болохоос өмнөхөн мөнгөө татаж авахаар төлөвлөж байгаагаа дурдна. Түүний дотор шунлын үр суулгасны дараа Ханиан прокурор Чолвүүтэй уулзнаа. Хан түүнд урд нь өөрийг нь хөнөөлөхөөр алуурчин илгээж байсан Шинжинийг шууд ангуучлахаар шийдснээ хэлдэг. Шударга ёсны чин хүсэл болсон хувийн өшөө авалтын галдаа хөтлөгдсөн Чолвүү тэдний холбоонд нэгднэ. Ханианы бэлдсэн зохиолын дагуу Чолвүү гольфын талбай дээр өнөөх шилтэй эртээ уулзах бөгөөд уцны цаанаас дахин хөрөнгө оруулалтын талаар ярихыг түүнд санаандгүй байдлаар сонсгож дүрсгэнэ. Өнөөх гар хөлийн сонирхол нь хөдөлж тэрээр Чолвүүгээс Гагийн хөрөнгө оруулалтын талаарх шалгааж эхэлнэ. Чолвүү өөрийн үүргийг төгс гүйцэтгэж өнөөх луурчныг ашиглан асар их хөрөнгө босгож байгаа талаар тайлбарлана. Лог нь бол маш энгийн байв. Луурчин илүү олон хохирогчдыг татахын тулд эхний 3 сарын турш хүүгээ цаг тухайд нь төлдөг. Тиймээс 3 сарын хугацаа дуусахаас өмнө өөрийн үндсэн хөрөнгө болон хүүгээ татаж авч чадвал чи зүгээр л алт атгалаа л гэсэн. Шилтэй эр сарын 10% хүүгийн тухай сонсоод нүдэн шууд мөнгө болон хуурлаа. Энэхүү луурыг 100% бодит мэт харагдуулахын тулд хан жонхоогоор дээд зэрэглэлийн өндөр барилга дотор аврах том хуурамч дэлхийн хөрөнгө оруулалтын бага хурал зохион байгуулав. Тэрч байтугай корпорацийн нэр хүнд өнгө төрхийг бүрдүүлэхийн тулд Сэхийг хүртэл тэнд хитгэн хором харагдаад өнгөрөхийг гуйжээ. Энэхүү ажиллагааны гол зорилго нь шилтэй эрд ил санхүүгийн сүлжээг асар аврах том бүтцтэй бөгөөд тэд алга болохоос өмнө хүмүүсийн ашиг орлогыг түүртэлгүй төлж чадна гэдгийг харуулах явдал байлаа. Хянуур зантаа өнөөх гар эхлээд туршилт болгон 100 сая вонны хөрөнгө оруулсан ч тэрээр аль хэдийн өгөөшийг гүн өмгчгсэн байв. Тэрээр Шинжинд шүүгч хууныг олон нийтэд буянлаг игэл даруй хүн гэж харагдуулах дүр төрхийг бүрдүүлж байгаа талаар илтгэх зураа доторх баяр хөөрийн инээмсэглэлээч нууж чадахгүй байлаа. Шинжин шүүгч хууныг ерөнхий шүүгчийн судал руу өргөжлүүлэн түлхэж байх зуур Ханиан хууны хүүгийн хэргийг албан ёсоор мөрдөн шалгаж эхлэв. Сандарч твдсэн хуун Шинжин рүү залахыг оролцсон боловч боос нь утсаа авсангүй. Мухарцсан хуун амьд үлдэх арга зам гуйхаар ерөнхийлөгч Асны вилла руу өөрөө машинаа жолоодон очиход түүнийг огт гадарлаагүй байх зур сурвалжлагч наан түүнийг алхам тутамд нь мөр даран тагнаж байлаа. Ерөнхийлөгч Асны виллад хавьгүй харанхуй бохир 8 өрнөж байв. Алуурчин бөгөөд бүх бохир хэргийг зохицуулагч Жан ерөнхийлөгч Асан нэгэнтээ уулзаж байлаа. Жан хахуул болгож офшор дансанд 100 тэрбум вон бэлдсэн байв. Үүний хариуд ерөнхийлөгч Асан Жанд үндэсний татврын албаны дараагийн суудал болон худалдааны сайдыг өөрийнхөө хүнээс нэр дэвшүүлж томилох эрхийг өгөхийг зөвшөөрнө. Хоёр хөгшин аратан ил 8-аа эцэслэн тохиролцоод зүүнээр инээлцгээв. Энэхүү хилцэл дуусны дараа л ерөнхийлөгч хуунтай уулзахыг
зөвшөөрчээ. Тэрээр шүүгчийг хүйтэн цэвдэг дуугаар зэмлэж зүгээр лама хамхаа Шинжинд итгэх хэмээн тушаав. Жаныг явах үед тэрээр ерөнхийлөгчийн туслахуудад нууц төлбөрийн баримтыг гардуулан өгнө. Сурвалжлагч Наан энэхүү бүх солилцоог өөрийн камерын дууранд буулгаж авчээ. Наан эдгээр зургуудыг хаанд үзүүлэхэд тэрээр шоконд орж алмаар нь. Тэрээр Жан болон Шинжийн өнөөх нууц виллагийн хоорондох сэжвэрүүдийг холбож үзээд эцэст нь асар аимшигтай үннийг олж мэднэ. Шинжийн ард зогсож буй бодит сүүдрийн босс бол ерөнхийлөгч асан өөрөө байж таарлаа. Гэвч бүх зүйл байранд орж занглаа тайлагдж байсан ч нэгэн нууц Ханианы сэтгэлийг зовоосоор байв. Шинжи яагаад өөрийнхөө ерөнхий шүүгчийн суудалд дэвшүүлэх гээд байгаа тэрхүү үнийг устгахад хэрэгтэй зэвсэг нотлох баримтыг Ханианы гарт өөрөө зориуд атгуулсан юм бол гэж л бодно. Ханиа эцэст нь үннийг ухаарнаа. Шүүгч хууныг ерөнхий шүүгчийн суудалд дэвшүүлэх нь хизээж Шинжиний эцсийн жинхэнэ зорилго байгаагүй байж. Одоо тэрээр Шинжинийг араас нь удирдах, эцсийг нь дастаж буй хүн бол ерөнхийлөгч асан өөрөө гэдгийг мэдсэн тул эвлүүлэхийн хэсгүүд эцдээ яг цав таарч эхэлнэ. Энэ хооронд Шинжиний гар хөл болох шилтэй хүн ёроолдоо хүртэл унана. Түүний хөрөнгө оруулсан хувьцаанууд огцом унаж дээрээ биржээс хасагдах дээрээ толов. Тийшээ цутгасан 400 сая вон юу ч үгүй хийсэж одов. Яг тэр мөчөд эхнэр нь залгаж гадаадад байгаа охиныхын сургалтын төлбөр нэхэгдэж буйг хэлж хашгичин сандарнаа. Сандарч мухарсан түүний утсанд өнөөх луурийн компаниас буюу үнэндээ Жонхогийн багийнхнаас дуудлага ирнэ. Тэд түүний данс руу хүүгийнх нь ашиг болох 10 сая воныг дөнгөж сая шилжүүлсэн байлаа. Энэхүү ашгийг харсан тэрээр бүх зүйлээрээ дэнжин тавихаар шийдэж өөрт байгаа эцсийн сохор зоос бүрээ шавхан асар их хэмжээний буюу 3 тэрбум вон цуглуулад алдагдлаа ганцхан амьсгаагаар нөхөж авахаар өнөөх луурийн сүлжээрөө бүгдийг нь хийж орхижээ. Мөнгө шилжүүлснийхээ дараа тэрээр прокурор Чолбоо руу яаран гүйж очиход мөнгөө аюулгүй татаж авахын тулд прокурорынхон гинтийн шалгалт хийж дайрахаас яг өмнө өөрт нь далдуур урьдчил дохио өхийг гуйж гарна. Чолбоо өөрийн дүрдээ төгс тоглож үүнийг нь зөвшөөрчээ. Үүний дараа шилтээр зүсээ хувиргасан луурчин Жонхотой уулзахаар одно. Тэгтэл гинэт прокурорын газар дах Гагийн дарга залилангийн бүлэглэлийг баривчлах яаралтай дайралт хийх тушаал зарлаа. Га энэ нь Жонхогийн байгаа байршил гэдгийг даруй ухаарч ажилгааг нуулгүй аварч үлдэхийн тулд хан руу сандран залганаа. Хан яг л тулаанд кинон дээр гардаг шиг галзуу үдэл хийжээ. Тэрээр прокурорын багийнхныг замд нь саатуулж цаг хожихын тулд Гагийн сууж явсан машиныг өөрийн машинаараа зориуд очиж мөргөө замын гол дуустгүй хэрүүл маргаан дэгдэв. Энэ хооронд офс шилтээр дөнгөж сая 3 тэрбум воноо гардуулан өгчгөөд шуналдаа хөтлөгдөн эрэх сарынх нь хүүг буцаагаад хөрөнгө оруулалт болгож үлдээх талаар Жонхоо ятгахыг оролдож сув. Жонхоо гарах арга зам хайн хүүтэн үлсэн цовж суух зур прокурорынх нь дайран орж ирэх чимээ эцэст нь сонсогдно. Га болон түүний дарганаар офсын хаалгыг цөмшөглөн орж ирсэн боловч тэнд хинч байсангүй. Өрөө бүр мөсөн хоосорсон байлаа. Нэг ч амьд сүнс харагдсангүй. Прокурор Чолбоо тэднийг дуур мэдэн зөвшөөрлгүй ажиллагаа явууллаа хэмээн зэвлэж гинэт хаанаас бэ гараад ирнэ. Тэрээр тэднийг энэ газар бол луурчдын төр түрээссэн офс байсан бөгөөд тэд аль хэдэн цагийн өмнө алга болсон гэдгийг дуулгана. Чолбоо мөрдөн байцаалтыг нураалаа гэж Гаг зэмлснийхээ дараа нөгөөх шилтээр асар хүн цохилт болох мэдээг дуулгав. Дөнгөж сая 3 тэрбум воноо хөрөнгө оруулчихад байсан өнөөх гар Жонхог олохоор буцаж гүйсэн ч тэр хүн аль ирч явчихсан байлаа. Энэ бүхэн үнэндээ Ханианы боловсруулсан агуу төлөвлөгөө байв. Тэрээр Жонхог аль ирт шинэ офс руу нүүлгэж дараа нь Гагийн даргад хуучин байрштын талаар нэрээ нууцсан мэдээлэл хүргүүлснээр цагдаа нарыг хоосон хаалга мөргүүлсэн байж. Үүний ачаар шилтээ эрийн сэтгэл прокурор Чолбоо болон Га нарыг сэжиглэх ямар ч сэжвэр үлдсэнгүй. Тэрээр одоо өөрийгөө зүгээр л ямбисэн үлгэр жишээ болохоор азгүй таарлаа гэж итгэж байв. Тэр шөнө Ханиан Жонхоо болон багийн бусад гишүүд амжилтаа тэмдэглэхээр цугларцгаав. Энэхүү амжилттай болсон ажиллагаа тэднийг Шинжиний өөдөөс хамтдаа зогсоход бэлэн маш нэг толботой хүчирхэг баг болгон хуургажээ. Маргааш нь шүүгч хуун Шинжиний өрөөнд ууртаагаар дайрч орж ирж хүүгийнх нь хэргийг хизээ цагаатгаж өөрийг нь хизээ ерөнхий шүүгч болгохыг нь шаардна. Шинжийн түүнд маш чухал амлалт өгсөн ч үүний ард асар аимшигтай төлөөс нэхнэ. Хун хууль бус улс төрийн санхүүжилтийн бүртгэлийг агуулсан нэгэн нууц хавцад хэргийг түүнд гардуулах ёстой байлаа. Энэхүү дансны бүртгэл нь зүгээр нэг жижиг мөнгөний асуудал биш байв. Үүнд ерөнхийлөгч асан одоогийн ерөнхийлөгч болон бусад олон гаруй нөлөө бүхий конгрессийн гишүүдийн холбогдсон хар мөнгөний нууц баримтууд багтсан байлаа. Шинжийн хун шүүгчд хандан хэрвээ чи энэ хавтаст хэргийг өгөхгүй бол би чамайг ерөнхий шүүгч болгох хэсгээ мэдэхгүй байна. Харин чиний хүү хуулиар оноож болох хамгийн дээд хэмжээний шоронд хоригдох ялыг авах болно гэж сүрдүүлв. Сэтгэлээр унсан хүн өрөөнөөс гарч явах үед Шинжийн өнөөх шилтээ эрийг өрөөндөө дууднаа.
Шинжийн шүүгч хууныг олон нийтэд цэвэр шудраг хүн гэж харагдуулах төр төрхийг бүрдүүлэхэд ашигладаг байсан буйны сангийн мөнгөн урсгал яагаад давсарчихсныг уурсан байцаана. Шилтээр гинэт сөхрөн унаж уйлан байж өршөөлөрөн гуйж эхэлнэ. Тэрээр өөрт байгаа сохор зоос бүрээ луурчдад алдсан гэдгээ хүлээн зөвшөөрч тэрч байтугай өөрийнхөө бодож олсон төлөвлөгөө хүртэл ам алдчихлаа. Тэрээр прокурор Чолвуугээс гинтийн дайралт хийхээс өмнө өөрт нь урьдчилж далдуур дахин өгөхийг гуйсан бөгөөд ингэснээр бэлэн мөнгө аваад цугтгаар төлөвлөж байсан гэдгээ хэлнэ. Шинжийн галзуурах дөхөн туйлын их хилэнцэндээ хөтлөгдөн тэрээр шилтээ ирлүү дайрч ямар ч өршөөлгүйгээр хэрцгийгээр зодож эхэлнэ. Гар хөл болсон эрийг амаа хамхиж чимээгүй байхыг хашгичсан тушаагаад прокурорынхныг үүнд холбохгүй байхыг мөн алдагдсан мөнгөний араас мөрдөж мөшгөхгүй байхыг нь даалгана. Учир нь тэрхүү луурын хэргийг ямар нэгэн байдлаар шалгаж эхэлвэл хууль хяналтынхын явандаа шууд Шинжээний өөрийнх нь бохир булхаа бохир угаалга руу хөтлөнө гэдгийг тэр сайн мэдэж байлаа. Шилтээ эрийг өрөөнөөсөө хөөж гаргасныхаа дараа Шинжийн өөрийн итгэлт эрүүгийн хэргийн шүүгчтэйгээ зөвлөлдөнө. Тэд хоёулаа 30 тэрбум воныг залгисан энэхүү луурын сүлжээг маш нарийн зохион байгуулсан урих байсан гэж сэжиглэж байлаа. Тэр хоёроос гадна энэ мөнгөний талаар мэдэж байсан ганц хүн нь Ханион байсан бөгөөд энд нэгэн с ิจ гтэй холбоос байв. Прокурор Чолвуу бол хааны хамгийн дотны найз байлаа. Шинжээний Ханионыг сэжиглэх сэжиг дээд зэгтээ хүрч тэрээр түүнийг сүүлчийн удаа сорихоор шийднэ. Тэрээр Ханионыг дуудаж нэгэн даалгавар өгсөн нь шүүгч хуун дээр очиж нэгэн тодорхой USB-г олж авах мөн түүнд хун шүүгчийн өнгөрсөн түүхийг харуулсан хавтас тэргийг гардуулах явдал байв. Ханион хуунтай уулзах үед хөгшин шүүгч аль хэдийн мухарцчихсан байлаа. Тэрээр Ханионыг өөрийнх нь хүүгийн эргийг шүүж байгааг мэдэх тул хүүт нь гин буруугүй гэсэн шийдвэрийг гаргаж өгөхийг нь шаардна. Ханион түүнийг хүүтэнд цэвдэх харцаар үл тоомсорлоод үүний оронд тэрээр өөрийнхөө төлөвлөгөөг ил болгоно. Тэрээр хууны хүүд яг 1 жил 6 сар буюу 18 сар шоронд хоригдох ял оноох гэж байгаагаа дуулгана. Яагаад заавал ийм тодорхой тоо гэж юу? Учир нь энэ бол олон жилийн өмнө шүүгч хүн хааны аавыг хилс хэрэгт гүтгэхтэйгт нь оноож байсантай яг ижилхэн хугацаа байлаа. Хүн өөрийгөө хянах чадвараа алдаж Ханион руу дайрахыг оролдсон боловч залуу эр түүнээс хайгуу хурдан байсан бөгөөд ганцхан хүчтэй цохилтоор түүнийг газар тунгана. Ханион дараа нь Шинжээний өөрт нь өгсөн өнөөх хавтас тэргийг шалан дээр шиднэ. Дэвтэр дотор урд өмнө нь алуурчин тааш шүүгч хунд өгч байсан нууц хахуулуудын бүртгэл байлаа. Энэхүү хахуулууд нь жухамхүү Ханионы аавын эсрэг ял оноох шийдвэрийг худалдаж авсан барьцаа байж таарлаа. Ханионыг өөрийнх нь цусаар дуудаж өшөөгөө авахар ирснийг ухаарсан хун шүүгч өнгө аясаа тэр даруй өөрчлөж цөхрөнгөө баран гуйж эхэлнэ. Тэрээр өөрийгөө ерөнхий шүүгч боломогц Ханионы карьерийг ямар ч саадгүй болгож өмнөх бүх зүйлийн нөхөн төлбөрийг хангалттай өгнө хэмээн амлав. Гэвч Ханион ганхашгүй байлаа. Тэрээр хөгшин шүүгчийн нөмрөг болон нэр төр бахархал бүрийг нь хуу татан авахар бүр мөсөн шийдсэн байж. Тэр шөнө сандарч твцсэн хун шүүгч Шинжийн лүү гүйж очино. Шинжийн түүнийг тайвшруулж Ханион түүнийг хэдий чинээс үрдүүлсэн ч хамаагүй хууныг ерөнхий шүүгчийн суудалд заавал суулгана хэмээн тангаргалав. Хун шүүгч өөрийн амьдралаа Шинжээний гарт таатахаас өөр сонголт үлдсэнгүй. Дараа Ханион өнөөх нууц USB-г Шинжээнд авчирч өгөхдөө нүүрний хуурилгүй дүр эсгэж доторх агуулгыг нь хизээч нээж үзээгүй хэмээн зүтгэв. Хорсол занал хийдлээр дүүрэн нүдтэй Шинжийн өнөөх USB-г компьютертоо шууд залгана. Тэрээр файл хамгийн сүүлд хизээ нээгдсэн. Мөн уг зөөврийн хэрэгсэл өөр ямар нэгэн төхөөрөмж нэвтэрсэн эсхийг яг таг хянах чадвартай шүүх хэмнэлгийн тусгай програм хангамж ашиглаж байлаа. Шинжээний гайхшруулж програм дээр USB-д огт гар хүрээгүй цэвэр болох нь харагдав. Үүний ачаар Ханион одоохондоо с ิจ гт таамагаас мултарч чадлаа. Тэд хуучин найзууд шиг л элдв зөөл хуучилж хамтдаа юм ууж суусан ч Ханион өөрийгөө маш нэмгэн мөсөн дээр алхаж байгаагаа мэдэж байв. За энэхүү киноныхаа 2 дугаар партийг энэ хүрээд өндөрлөж байна. Киноны төгсгөлийг парт 3 болгон тун удахгүй хүргэх болно. Кино таалагдж байгаа бол subscribe дарж хонхоо итгэвчүүлээрэй. Киноны талаарх сэтгэлээ үлдээж лайка харамгүй илгээгээрэй залуусаа. Түр баяртай.